Сайн байцгаана уу, эрхэм мэнд үзэгчид ээ, та бүхэндээ чөлөөт эрдэнэ өнөөдөр уулзж байгаадаа маш их баяртай байна. Тэгэхээр яг одоо 8 цаг 45 минут болж байна. 11 сарын 20-ны өдөр өнөөдөр Монгол улсын соёлын түвшний ажилтан дуучин Жавхлангийн "Би Монгол хүн" CD-ний өдөрлөг болох гэж байна. Тэгэхээр одоо бүх фэнүүд нь одоо өчигдөр орой 12 цагт одоо фэнүүд нь энд ирж цугларсан байна. Тэгэхээр та одоо энэ талаар та бүхэндээ сурвалжлах гэж байгаадаа би маш их таатай байна. Би яг 5:30 гэж байхад хүрч ирэхэд би 30 дахь хүн нь болсон. Бараг нэг дахь хүн болох байх гэж бодсон чинь одоо надаас өмнө 29 хүн ирсэн. Манай гэрт бол хөдөө мөдөөний цай май л шүү дээ. Кофе мофе нэг юу лээ. Тиймэрхүү юм бол байхгүй. За, сонсож байна. За, алдарт дуучин Базраа. А? Гөө гөө. Би одоо 10 гээл очиж шүү дээ. Аа, тийм үү. Хичнээн хүн байна. За. Одоо наад нэг 50 CD гэдэг хэвчээ одоо наад чинь яах вэ? Яаж зохицуулах юм бэ? Аа? Номер авчихсан байна уу те? За. Тий, одоо ингэж очлоо. Хүүгээ ирэнэгэ, хүүгээ ирэнэгэ. Миний гээл хаана, саяны нэг гээл харагдаад байсан, хаана бол? Өө тийм наа чи. Намайг энэ тавих юм бол талхан дээр түрхээд иччих магадгүй шүү. Антураад. Зөвхөн миний цаг цагийн аясыг бол их гоё тоглосон шүү дээ. Насны аяса одолнэмсэн. Ноцгох тэр чинь тоглолт гоё санаачилгаар байсан л та. Цохихын алтан пен байлаа шүү дээ. Яа. Эрдэнэбат гавьяат, Түвшин төгс гавьяат. Чулуун хүү Бямбажав. Одоо тэгэл би ми ингээл тоглолт моглолт хөдөө очихоор юу яадаг шүү дээ. Одоо нэг тиймэрхүү нэг яг л би яг л тэгж явсан болов гэмээр л жоохон явж идэх шүү дээ. Тэр одоо дотор намайг юу гэж бодож байгаа бол гэл. За, энэ дээр нь пүүз өмсөж тэгээд. За, хөдлөх манайхаа. Хүүгээ ирэнэгэ. Хүүгээ ирнэгээ сүгэ. Монгол Оросын Зүгээр үү те? Шууд Москвад улаан перформанс харагдчих. Хөгшин бид хоёр. Одоо шинэ жилээр ийш тийш нь одоо өргөдөж залагдаад баллаа. Манай фэнүүдийг гоё утсыг бичиж аваад нэр усыг бүртгэж аваад те. Өө. Сүр бадруулаад яадаг юм бэ хөшөө. Би зүгээр ёо алхаад очиж заяа. За, за бицгаана. За, CD-ний баяр. За, сайн байна. Сайн байна. Сайн байна. За, ийш. Сайн байна. За. За, сайн байцгаана уу. Сайн байна. За, сайн байна. За сайн байна. Аа. За, ийш орё, орё. Орё. Салын өшчийгөө ойж идэх байхгүй. За, өшчийг гаргачихлаа гэж. За, хэн гаргаа ичив. Алаад гинэ тэр. За. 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 За, сайн байцгаана уу? Алах чи. Ма. 5 5 нь болчих. Хош, юунаас CD аваад ир машин дотроос. Энэ цонхон гарах юм уу? Цонхоор болчих. Тэгээ CD шүү дээ. Хин чи. Би бүр агын хоолыг 10 10-нд оруулчих. CD авсан тэр өөрөө баярлан тэгээд өөрөө шөнө хоносны өөр гавьяа л гэж бодож байна даа. Би өөрөө шөнө 12 цагаас ирээд бид нар энэ ах тэгээд бид нар зургаалуулаа ингээд би орсон тоног орсон тосон байхгүй юу. Тэгээд тань хоностой л төрж байгаа юм. Тэгээд зовсны ч жарган өнөө. Миний тав дахь цомог. Тэгээ мэдээж хүн бол амьдралдаа бол дандаа дэвшиж явах хэрэгтэй. Тэгээ урд урдын цомгуудаас бол хөгжмийн найруулгын тал дээр ч гэсэн тэр дуулаачийн уран чадварын тал дээр ч гэсэн одоо миний хувьд бас өөрийгөө бас тодорхой хэмжээнд бас өссөн гэж ойлгож байгаа. За, дараагийн аюу хурдан оруулахгүй бол За, наач номер өгөөч. Хэн билээ? Эрдэнэ шан. Эрдэнэ шан. 9 66 0 0 9. 99 66 0 0 9. За, маахан Эрдэнэ шанд. За, өнөөдрийн гар энэ өвчин болсон байна. За, түүгийн нэр хэн блэ? Аа, за, баярлалаа. Тэгээд би За. Энэ манай найз байхгүй юу? Тэгээд таныг аймаар сэтгэдэг. Тэгээд дараа таны гарын үсгийг хүртэл ингээд бүгд Харангуй. Тэгээд болохоор Энэ бүр алтай энэ амьдрал харагдаж байна. Жинхэнэ тийм. Жинхэнэ байна. 41 номер таагаагүй. Өөрөө орж ирж уйлаад байгаа юм чинь. Орж ирээд уйлсан. Энэ чи энэ Одоо хэд болж байна? Шал болсон юм шиг. Ой, хамгийн сүүлийн чи хүчтэй хүн байна даа. Түүгийн нэр хэн блэ? Сарнаа. Би бүр өглөө бүр 4 цагт Санан сандуулмаар байна. За, дүүдэст. Хэсгэлтэн. Нүүрэн алган дээр Баярлалаа. Ши баярлалаа. Аа яа яа. За, дүүтэй нэг зураг авахулчих. Дүүтэй нэг зураг авахулчих. Хамгийн төгсгөлийн юм чи тий. Отхон пентэй гэл. Чүг за агаа ингээ барьч за. Барьч. За. Чүп. Одоо дуучин Монгол Улсын соёлын тэргүүний ажилтны Жавхлан маань одоо би Монгол хүмүүнийг маш сайхан CD-нийхаа. Удирдлагыг хийж байна. Тэгээ таны сэтгэгдэл нь ямар байна? Баяртай байна. Чинь өглөөний сууж зогсоол тэгэл нэг эхний 10 хүн настай хүн оруул ихэрэнд орж ирж зогсож. Өө би цаашдынх нь уран бүтээлд болж одоо энэ урлагийн одоо ямар л одоо өндөр цол байдгийг тэрийг авахын төлөө чармайж ажиллаарсай гэж одоо би эх хүний сэтгэлээр хүсэж байна. Би ер нь Жавхланг одоо тайзан дээр урлагийн хүн болж гарч эсэг үеэс нь л би одоо Жавхланг өөрийн хүү шиг одоо хайрлаж хүндэлж энэ хүний амжилтыг одоо улам өндөр амжилт гаргаасай гэж хүсэж явсан. Тийм ч учраас өнөөдөр би CD-ний баярт оролцох гэж Сэлэнгэ аймагаас зорж ирсэн. За, холоос ирсэн хүн байна шүү дээ, тий. За юм ээ. За, нэг нэг үнсүүлчихв. Чуумар сэргэн шүү дээ, тий. За. Миний хүүтэй их адилхан аймаар адилхан. Кабелийн инженер идэв. Аймаар адилхан. За. Миний хүү ахдаа үнсэлц. Миний хүү За. сайхан. За. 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 Аа за. За бид өнөөдөр би Монгол хүн хэмээх маш сайхан цомгийнхаа одоо CD-ний удирдлагыг хийж байна. Тэгээ сэтгэгдэл нь ямар байна вэ? За их сайхан байна. Олон сайхан хүмүүстэй одоо уулзаж байна, тийм ээ. Миний хувьд бол анхныхаа CD-ний баярыг бол хийж байгаадаа их баяртай байна уу. Ард түмэндээ хандаж юу гэж хэлмээр байна? Пэнүүддээ. За энэ манай пэнүүд бол 91 гочрхэг гэдэг нь мэдэгдэж байна. Тий. Би их бахархаж байна уу. Ер нь зөвхөн Монголдоо ч биш тийм ээ, хил залгаа байгаа маш олон одоо Монгол үндэстнүүд байгаа шүү дээ. Тэгээ энд бас монгол хэлтэй бүхэн л одоо намайг гар дээрээ өлгийдөж тийм ээ. Намайг дандаа хайрлаж хүндэлж байх тэр болгонд л одоо би тэр хүмүүсийнхээ итгэлийг алдахгүй юмсан. Уран бүтээлээ нэг цаг хором ч гэсэн зогсоохгүй юмсан гэл ингээл хичээгээл явдаг шүү дээ. Цаашдаа бол дараагийн CD ч гэсэн энэ CD-нээс дахиад эргээл хөгжмийн хувьд бас дэвшилттэй ийм болох байх. Ер нь дандаа дээшээ өөдрөг дандаа хөгжсөн, дэвжсэн тийм дараалалаар явж байгаа учраас тэгээ энэ бусад урдны CD-нүүдийгээ бодвол одоо дууны сонголтын хувьд бол их сайн сонголттой болсон болов уу гэж бодож байгаа. Тэгээ энэ аранжировк одоо тэр бүх найруулгыг болвол аранжировщик Мичил Рекордсын одоо Төрөө ах маань, за Аранзаа ах маань тийм ээ. Ийм хүмүүс хийсэн. Тэгээ одоо надтай бас хамтарч ажилласан зөвхөн миний CD-ний баяр биш, энэ бол надтай хамтарч надаар дуугаа дуулуулсан хөгжмийн зохиолч, уран бүтээлч тийм ээ. Энэ бүх хүмүүсийн л одоо бас уран бүтээлийн одоо баяр болж байгаа л гэж би үзэж штэ. Аа. Энд хүмүүс оруулахгүй. Гуны талаар энэ хамгаалагч нараас гүйж орж ирсэн. За баярлалаа. Аа яа. За энэ манай өрөөнд сүндэрлэсэн. За баярлалаа. Нэг сэтгэлийнхээ үг бичсэн та тэрийг тэгээд дараа нь. За баярлалаа. Тэгээ энэ би Монгол хүн гэдэг дууных нь үгийг би өөрөө уншиж танд би энэ өөрөө энэ доор нь дандаа самдын Би Монгол хүний үг байна тий. Тий. Самдын шатан гэж хичээлээд болохоор би энэ зүгээр өөрийнхөө сэтгэлээсээ самдын үг зориулж. За баярлалаа. Ёстой баярлалаа. Энэ одоо энэ зураг авах болж байна. За тэгье. Бид сайхан зураг авах гэж тий. Би найз дээр. CD авсан тэр өөрөө баярлаж тэгээд өөрөө шөнө хоносны үүрэг авъя л гэж бодож байна даа. Өөрөө шөнө 12 цагаас ирээд бид нар энэ ах тэгээд бид нар зургаалуулаа ингээд би орцсон тоног орцсон тонсон байхгүй юу. Тэгээд тань хоностой л гарч байгаа юм. Тэгээд зовсны ч 60 өнөө. Миний тав дахь цомог. Тэгээ мэдээж хүн бол амьдралдаа бол дандаа дэвшиж явах хэрэгтэй. Тэгээ урд урдын цомгуудаас бол хөгжмийн найруулгын тал дээр ч гэсэн тэр. Дуудаачийн уран чадварын тал дээр ч гэсэн одоо миний хувьд бас өөрийгөө бас тодорхой хэмжээнд бас өссөн гэж ойлгож байгаа. За дараагийн аюу хурдан оруулахгүй бол За нааш номероо өгөөч. Хэн билээ? Эрдэнэ шан. Эрдэнэ шан. 9 66 0 0 99. 99 66 0 0 99. За маахан Эрдэнэ шанд. За өнөөдрийн гар энэ өвчин болсон байна. За дүүгийн нэр хэн билээ? Та би танд үнэр. Аа за баярлалаа. Тэгээд би За. Энэ манай найз байхгүй юу? Тэгээд таныг аймар хүсдэг. Тэгээд дараа таны гарын үсгийг хүртэл ингээд бүгд Харангуй. Би харилцаагаар Энэ бүр алтай энэ амьдрал харагдаж байна. Жинхэнэ тийм. Жинхэнэ байна уу? 41 номер таагаагүй. Өөрхөн орж уйлаад байгаа юм. Орж ирээд уйлж. Энд чи энд. Одоо хэд болж байна? Цай болсон юм шиг. Ой, хамгийн сүүлийн чи хүчтэй хүн байна даа. Тэр нэр хэн билээ? Сарнаа. Би бүр өглөө бүр 4 цагт Санан сандуулмаар байна. За дүүдэст. Хэсгэлтэн. Нүүрэн алган дээр Баярлалаа. Шиг баярлалаа. Аа яа яа. За дүүтэй нэг зураг авах болчих. Дүүтэй нэг зураг авах. Хамгийн төгсгөлийн юм чи тий. Отхон пентэй гэл. Чүг за агаа ингээ барьчих за. За. Чүп. Одоо дуучин Монгол Улсын соёлын тэргүүний ажилтны Жавхлан маань одоо би Монгол хүмүүнийг маш сайхан CD-нийхаа одоо өдөрлөгийг хийж байна. Тэгээ таны сэтгэгдэл нь ямар байна? Баяртай байна. Чин өглөө сууж зогсоол тэгэл эхний 10 хүн настай хүн оруулах юмд орж ирж зогсож. Оо би цаашдынх нь уран бүтээлд болж одоо энэ урлагийн одоо ямар л одоо өндөр цол байдгийг тэрийг авахын төлөө чармайж ажиллаарсай гэж одоо би эх хүний сэтгэлээр хүсэж байна. Би ер нь Жавхланг одоо тайзан дээр урлагийн хүн болж гарч ирсэн үеэс нь л би одоо Жавхланг өөрийн хүү шиг одоо хайрлаж хүндэлж энэ хүний амжилтыг одоо улам өндөр амжилт гаргаасай л гэж хүсэж явсан. Тийм ч учраас өнөөдөр би CD-ний баярт оролцох гэж Сэлэнгэ аймагаас зорж ирсэн. За холоос ирсэн хүн байна шүү дээ тий. За юм ээ. За нэг нэг үнсүүлчихв. Чуумар сэргэн шүү дээ тий. За. Миний хүүтэй их адилхан аймар адилхан. Монгол одоо кабелийн инженер идэв. Аймар адилхан. За. Миний хүү ахтай үнсүүлч. Миний үг За. Сайхан. За. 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 Аа за. За өнөөдөр би Монгол хүн хэмээх маш сайхан цомгийнхаа одоо CD-ний өдөрлөгийг хийж байна. Тэгээ сэтгэгдэл нь ямар байна вэ? За их сайхан байна. Олон сайхан хүмүүстэй одоо уулзж гэн тийм ээ. Миний хувьд бол анхныхаа CD-ний баярыг бол хийж байгаадаа их баяртай байна уу. Ард түмэндээ хандаж юу гэж хэлмээр байна? Энэ дээр. За энэ манай пенүүд бол ер нь их хүчирхэг гэдэг нь мэдэгдэж байна. Тий би их бахархаж байна уу. Ер нь зөвхөн. Монголдоо ч биш, тийм ээ, хил залгаа байгаа маш олон одоо Монгол үндэстнүүд байгаа шүү дээ. Тэгээ энд бас монгол хэлтэй бүхэн л одоо намайг гар дээрээ үлгээдэж, тийм ээ. Намайг дандаа хайрлаж хүндэлж байх тэр болгонд л одоо би тэр хүмүүсийнхээ итгэлийг алдахгүй юмсан. Уран бүтээлээ нэг цаг хором ч гэсэн зогсоохгүй юмсан. Гэл ингээл хичээгээл явдаг шүү дээ. Цаашдаа бол дараагийн сэдий ч гэсэн. Зүгээр үү те? Шууд Москвад улаан Хөгшин битээр. Одоо шинэ жилээр ийш тийш нь одоо өргөдөж залагдаад баллаа. Манай фэнүүдийг гоё утсыг бичиж аваад нэр усыг бүртгэж аваад те. Өө. Сүр бадруудад яадаг юм бэ хөшөө. Би зүгээр алхаад очиж заяа. За за буцгаана. За, шийдвийн баяр. За, сайн байна. Сайн байна. Сайн байна. За, ийш. Сайн байна. За. За, сайн байцгаана. Сайн байна. За, сайн байна. За, сайн байна. Аа. Тийм үү. За, ийш ор ор. Ор. Салын өвчтөйгөө дойж идэх байхгүй. За, чи өвчтөйг гаргачихлаа гэж. За, хэн гаргаа ичв. Тэгээ алаад өгнө эдний. За. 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 За, сайн байцгаана уу? Хаалгах чи. Ма. 5 5 болж. Хаш, юунаас CD аваад ир машин дотроос. Энэ цонхон гоох юм уу? Цонхоор болж. Тэ CD шүү дээ. Хин чи. Би бүр агаа хоолой бүр. 10 10-анд оруулч. CD авсан тэр өөрөө баярлан тэгээд өөрөө шөнө хоносны үр гавьяа л гэж бодож байна даа. Би өөрөө шөнө 12 цагаас ирээд бид нар энэ ах тэгээд бид нар зургаалуулаа ингээд би орцсон тоног тэгээд орцсон тосон байхгүй юу. Тэгээд тань хоносны л хүрч байгаа юм. Тэгээд зовсны ч жарган өнөө. Миний тав дахь цомог. Тэгээ мэдээж хүн бол амьдралдаа бол дандаа дэвшиж явах хэрэгтэй. Тэгээ урд урдын цомгуудаас бол хөгжмийн найруулгын тал дээр ч гэсэн тэр дуулаачийн уран чадварын тал дээр ч гэсэн одоо миний хувьд бас өөрийгөө бас тодорхой хэмжээнд бас өссөн гэж ойлгож байгаа. За дараагийн аюу хурдан оруулахгүй бол За сайн байцгаана уу? Хаалгах чи. Ма. 5 5 болж. Хаш, юунаас CD аваад ир машин дотроос. Энэ цонхон гоох юм уу? Цонхоор болж. Тэ CD шүү дээ. Хин чи. Би бүр агаа хоолой бүр. 10 10-анд оруулч. CD авсан тэр өөрөө баярлан тэгээд өөрөө шөнө хоносны үр гавьяа л гэж бодож байна даа. Би өөрөө шөнө 12 цагаас ирээд бид нар энэ ах тэгээд бид нар зургаалуулаа ингээд би орцсон тоног тэгээд орцсон тосон байхгүй юу. Тэгээд тань хоносны л хүрч байгаа юм. Тэгээд зовсны ч жарган өнөө. Миний тав дахь цомог. Тэгээ мэдээж хүн бол амьдралдаа бол дандаа дэвшиж явах хэрэгтэй. Тэгээ урд урдын цомгуудаас бол хөгжмийн найруулгын тал дээр ч гэсэн тэр дуулаачийн уран чадварын тал дээр ч гэсэн одоо миний хувьд бас өөрийгөө бас тодорхой хэмжээнд бас өссөн гэж ойлгож байгаа. За дараагийн аюу хурдан оруулахгүй бол. За нааш номероо өгөөч. Хэн билээ? Эрдэнэ шан. Эрдэнэ шан. 99 66 0 0 99. 99 66 0 0 99. За маахан Эрдэнэ шанд. За өнөөдрийн гар энэ өвчин болсон яана. За түүгийн нэр хэн билээ? Та би танд нэр Аа за баярлалаа. Тэгээд би За. Энэ манай найз байхгүй юу? Тэгээд таныг аймаар сэтгэдэг, тэгээд дараа таны гарын үсгийг хүртэл ингээд бүгд Харангуй. Нэр гараад Энэ бүр алтай ажил амьдрал харагдаж шүү дээ. Жинхэнэ тийм. Жинхэнэ байна. Өчигдөр номер тараагүй. Өөрхөн орж уйлаад байгаа юм чинь. Орж ирээд уйлсан. Энд чи ячиж. Энд. Одоо хэд болж байна? Шал болсон юм шиг. Ой, хамгийн сүүлийн чи хүчтэй хүн байна даа.